Омонгой энгийн мандалс Мариат Монгол улсын ур царсан гомбо ишийн дэм үүдийн нэрэмжит тулс аймгийн алдарсалтай авч төхийн барилдааны 7-гийн даваа хэллээ. За үчид 128 бүгэл шилгарч үлдсэн улсын ерсэн бүрэндэгс улсын ярцаг хангай нараа барилдахаар орж гэллээ. За бар хулдан нэг суугаад туудлаа. За тэр улсын бүгэл нэврэлдааны одоо 5 сая төгрөгийн байшигндыг гардах ийм шагналын сан өндөртэй барилдаан үзүүр улсын бүг 3 сая төгрөг шөвгийн дөрөлт үлдсэн 2 бүг тусвар 1 сая төгрөгийн шагналын сантай ийм томоохон барилдаан болж байна. Өнөөдрийн барилдаан бол усыг сайхан барилдаан болж байна. Өнөөхөө барилдааныг Өмнөгов аймгийн засаг даргын дамгын газар иргэдийн хурал, Өмнөгов аймгийн Биндэбэр спортын газар, улсын ерсэн дэмүүлийн гэр бүл өр хүүхдүүдтэй хамтарч зохион байгуулж байна. За дээр нь бас Өмнөгов нутгаас нэрж гарсан улсын алдарсалтай бөхчүүдтэй бас Өмнөгов аймгийн засаг даргын дамгын газрын өндгөлөө зөөлж гарын бэлэг гардууллаа. Мөн Өмнөгов нутгийн хаан нарыг бас өндөр төргөж үе үедээ сайн барилдаж явсан олон аймгийн ерсэн цолтгой бөхчүүдэд бас сайн өндгөлөө зөөлсөн. Арсан арцаг хоёрын барилдаан элег үсний барилдаан барилдаан үргэлжилж байна. За өчигдөр Монгол улсын ярцаг ламаа жуга нэрэмжит барилдаан гэж их сайхан барилдаан болсон. Өмнөгөө нутгийн хаан алдартай хоёр сайхан бөхчүүдийг бас алдаршуулж сайхан барилдааныг нутаг орныхон зохион байгуулж байна. Ер нь бас нутаг орныхон нутаг орносоо дөрж гарсан Ахмад бөхчүүдэн хүнд өгч баярлуулж байх юм бол тэр нутгаас бөхтөрдөг тийм бичигдээгүй хууль байдаг. Өнгөрсөн жил 93 настай Монгол улсын ерсэн зарим найдамдын Бадамсрын жидгоо нэрэмжит барилдааны Хөвсгөл нутгийнхан Монгол өхийн өргөнд гүн өндөтгөлтэй сайхан зохион байгуулсан зунам Хөвсгөл нутгаас Төрийн Баяр наадмын төрөө бөхс тодорсон энэ утгаараа бас Өмнөгов нутгаас дараагийн үед өтө улсын алдарсалтай аврагарслангууд алдарсалтай олон сайхан бөхчүүдөөс дөрөн гарахын ерөөлийг бас өргөн дэвшүүлээ. Говийн аймгуудыг одоо ерөнхийдөө бас бөхцөөтэй гэдэг боловч Говийн аймгаас орж гарсан бөхчүүд үнэхээр бас чанартай, чансаатай олон сайхан бөхчүүд орж гарсныг бол та бүхэн сайн мэдж байгаа. Арслан арцаг хоёрын барилдаа элег үлсний барилдаа их л дөлгөөхөн байдалтай барилдаа өргөжилж байна. За Монгол улсын арцаг өргөхийн хангай арцаг болос бүхийн удамтай 1940 оны улсын баяр наадмын төрөө бүхээр дотдорч байсан Монгол улсын арслан шарвын ванчин хүү арслангийн удаатмын бөхөө аав нь өргөх ээж нь баярлах гэж одоо содн нэртэй ийм аавчтай. За бүрэн дөгс арслангийн ав Өвс аймгийн малчин сумандаа бас малч давс сумандаа бас малч ажисгаран алдартай бүгд найрамдах Монгол Ард Улсын авраг малчин өндөр бүр байгаа гэж өндөр нуруутай хүн байдаг.
ആയിരൂഹ്യം വരുത്തേറ്റ് കുസ്നി വരുത്തോഹം വരുത്ത വരുത്ത അവർക്ക് ജിച്ചുവൻ വൈരൂഹ്യം വരുത്താൻ വരച്ച തൃച്ചിരി വരച്ചനസ് വരുത്ത
Сабрундык сарсан хуучин барьцаа, үндсэн барьцаа авч өрөдөж байна. Сабрундыктан зайллаа. Хоёр үхэн барилдан зүүн таларан зулгадах хурж өдөгний барилсан сотоо барилдаа өргөжлөн. Зүүн таларан зулгаад дахгүй шүү дэгний барьсан дүрсэнд. Саа барьсан хэвдэл бүрэндэг сарсан дахгүй шүү дэгний барьцтай хэлдэ бодолтой болсон.
സാവരിൽത്തെ ഹിൽസിംഗ് സാത്താപുരം ദിവസം സംഘിച്ചു Эрхэм өндөд үзэгчтэй өмнө гоёмгийн мандалс мэрэд хонгод олсын гурцарсан гомбо юушийн дэмүүдийн нэрэмжит олсаймгийн алдар цолтой очид 128 бүхийн барилданд олсаймгийн давс мэрэд алдар спортын ороо тестер компани бүх монгол улсын гэрсэн бүрийн бүрэн дөгс долоо даван төрүүлж ховд аймгийн буян мэрэд хонгод олсын ярицага